дамжуулаад яач те. Та цааш нь дамжуулж байгаа те. Сайн басхны үзэгчдээ орчин цагийн зэвсэг төчин үүсгэн байгуулагдсны 100 жилийн өд зориулан бэлтгэж байгаа Ханхитийн нутгийн эх орны батлан хамгаалалх үйлсэд хэрхэн олцож байсан талаар дурсамж ярилцлага та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдөр студид маань хүндтэй зочид маань хүрэлцэн ирсэн байна. За аймгийн засаг даргын хамгийн газрын цэргийн штабын дарга Хурандаа хүрлээ. За мөн цэргийн штабын даргасан бэлтгэл Хурандаа сайн бол. За Монгол зэргийн нэгдсэн холбооны Хинтэй аймаг дахь салбар зөвлөлийн дарга бэлтгэл дэд Хурандаа Батсайхан. За мөн Хэрлэн сумын засаг даргын тамгын газрын дарга Болт нар студид маань бүгдэн оролцож байна. Та бүхэндээ орчин цагийн зэвсэг хүчин үүсгэн байгуулагдсны 100 жилийн өмнө баярын мэндийг дэвшүүлье. За ингээд асуултаа эхлүүлье. Тэгэхээр Хинтэй аймгийн орчин цагийн зэвсэг төвчин үүсгэн байгуулагдсны 100 жилийн өмнө зориулан бэлтгэж байгаа энэ хүү одоо нэвтрүүлэг маань эхэлж байна. Ингээ та бас Хинтэй аймгийн одоо цэргийн штабын нэрийн өмнөөс та мэдлэгээ өргөх байхаа. За Монгол улсын зэвсэг төвчин үндсэн хөдөлгөөний байдлын анх тусгайсан чиг үүрэг бүхий байгууллагууд ажиллаж буй нийт генерал офицер ахлагч гэрэлт болон хуцаа зэргийн албаагчд болон бэлтгэж чөлөөндөрсөн ахмад дайчид та бүхэндээ Монгол улсад орчин цагийн зэвсэг төвчин үүсгэн байгуулагдсны түүхт 100 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. За энэ хүү түүхт өдөр бол 1921 оны 3 сарын 18-ны өдөр Ардын Жоромт зэргэл Хяг хотыг чөлөөлсөн түүхээс үүсэлтэй бөгөөд 1946 онд Хувьсгалт зэргийн баярын өдөр 2011 оноос Монгол зэргийн өдөр болгон тэмдэглэж ирсэн түүхтэй билээ. За энэ баярын өдөр нь зөвхөн одоо зэвсэг төвчний баярын өдөр биш. Эх орон тусгаар тогтнол бүхний хүндлэн дээдлдэг нийт одоо Монгол улсын нийт одоо иргэд иргэдийн баярын өдөр болон хэвссэн юм аа. За эх орно батлан амгалах хүндтэй бөгөөд хариуцлагатай үргэ нэгдүгтээ биелүүлж байгаа та бүхэнд эрүүлэн хаас шаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг маань одоо эхний асуултыг л аймгийн одоо засаг даргын хамгийн газрын цэргийн штабын даргаар маш олон жил одоо ажилласан Хинтэй аймгийн одоо олны танилцаа мөн одоо Хинтэй аймгийн Хэрлэн сумын хүндэт иргэнэд дөнгөж цавэрс шагнагдсан. За бэлтгэл Хурандаа сайн бол татаа Хурандаагаас нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна. За тэгэхээр энэ одоо цэргийн штабын дарга гэдэг эрхэм хүндтэй энэ сайхан албан тушаалыг маш олон жил нэр хүндтэй хариуцлагатайгаар хашиж ирсэн. Тэгээд тухайн юм дурсамжаасаа хуваалцахгүй юу? Хинтэй аймгийн цэргийн штаб энэ одоо таны ажиж явах хугацаанд ямар ололт амжилттай дүүрнээр одоо үйл ажиллагаагаа явуулж ирсэн бол за таны дараагийн одоо хүрлээ одоо Хурандаа татаагаас ажиллаа хүлээлгэж үз бэлтгэл одоо Хурандаа болсон байгаа талаар хүлээ яриага хэлье. За би барьчи. За энэ өдрийн амгланг айлтгая. Бас батлан амгалах болон зэвсэг төвчний мөр зэрэгцэн сорч байсан найзууд мөн ахмад дайчид одоо цэргийн албаасан хинтийн нутгаас цэргийн албаасан одоо ирчүүд айднаас бүгдэд нь одоо Монгол цэргийн баярын өдөр үе зөвсөлтний 100 жилийн баярын мэнд төргийа. За би 1978 онд Хинтэй аймгаас 10 дугаар анги төгсөөд цэргийн сургуульд цэргийн нэгдсэн дээд сургууль гэж байхад энэ 4 жил ажиллаад 1982 онд сургуулаа төгсөөд байлдааны ангид салаа салбарын дарга Дэвзааны штабын даргаар 5 жил ажиллаад 1987 онд Хинтэй хуучин нар бол Хинтэй аймгийн Ардын төвтөдүүдийн урлын гүйцэтгэх органы цэргийн элчэд ахлах дэсгэс болтой томилогдож ирсэн. Дайрсан авцар. Түүнээс хойш нийтдээ бол Хинтэй аймгийн цэргийн элчэд Цэргийн хамгаалалт эзэн цэргийн штабт 28 жил ажиллаад 15 онд чөлөөндөө суусан. Энэ хугацаанд 6 жил дайрлахын явцсараар 22 жил цэргийн элчийн дарга штабын даргаар ажилласан. Тэнтий аймаг бол ер нь Монгол улсын хэмжээнд
одоо энэ цэргийн одоо 1939 оны дай, 1945 оны дайны үе цэргийн алдал болж байсан одоо цэргийн бэлтгэл үүрэгтэн цэргийн кадруудаа их тийм одоо орон нутаг, Ховид хөхтэй орон нутаг. Ер нь манай Хөнтэй аймгаас бол Монгол Улсын Баатар хоёр төрсөн байдгийн 1921 онд одоо ардын хувьсгал яснаас хойш нэг 30-аад 33 барьтцаан хувьсгал тэмцлийн хамт зүтгэлтэн 27-8 мөн Богдант засгийн үед одоо гарамгай хоёо байгуулсан 11 хүн байдаг энтийн гаралтай. Мөн 1944 онд байгуулсан төрөлхтний зарлаг гарч генерал цол үүсгэсэн өмнө ДВЦ-ийн корпусын армийн комиссар байсан нэг 6 хүн байдаг. Мөн Монгол улсын одоо генерал 6-7 хүн байна. Тийм мөн Хорондоо цолтон Энтэй аймгийн гаралтай бараг 100-аад хүн байна. Ийм их төвх гавьтай. За намайг ажиллаж явах үед бол яг олон сайхан дарга нар офицеруудынхаа хүчин тус их Энтэй аймгийн цэргийн штаб бол нэр үнэтэй явсан. Ер нь бас энэ дуртагд миний аав бас Энтэй аймагт 2 удаа төмлөгдсөн. 1960-59-63 74-82 онд цэргэлцээ дарга хийж байсан. За би бол 1993 он 6 сарын 2-нд цэргийн штабын дарга төмлөгдсөн түүнэ. Тэгээ 22 жил ажилласан. Ер нь тэгээд энэ хугацаанд бол ажиллаж байхад бол нэг дайрамд Монголын ардын дайрамд зэвсэг 40 хилийн зэрэг дотоодын зэрэгт нийтээ нэг 14,000 зэрэг татсан. Одоо бүгдээрээ албаа сан гаргаад ер нь сүүлийн хугацаанд бол энэ одоо Дорнод Монголын хилийг хамгаалж байгаа отрядууд болцсон төлхөө албаа ажилласан. Тийм учиртай. Тэгээд ер нь тэгээд Хөнтэй аймгийн одоо цэргийн штаб чинь 1923 онд Хөнтэй аймаг одоо Хөнтэй уулын аймаг гэж байгуулагдахад анх одоо 5 хилц байсан. Тэрний нэг хилц нь тэгээд цэргийн штаб 90 жилийн хойгоор нэг юу аймгийн 90 жил яа цэргийн штаб 90 жилийн хойгоор юм эх орноо бодлоо хамгаалгыг үүсгэсэн тийм юм. Энэ номыг одоо бас доктор одоо түүхийн ухааны доктор Мангуулсан буу Хорндоотой хэн төгтнөө Саруулын хэн зөвчүүлээ нэг ингэ ном зэргийн штабын юу гарсан одоо 100 жилийн хойгоор бас манай хүрлээ дарга маань бас тээр ярьж байгаа. Бас нэг юм сэтгүүл мөй гарах бодолтой ажиллаж байгаа. Ер нь би өөрөө тэгээ 4 хүүхэдтэй ганц хүүтэй хүү маань хамгийн баг хүүгээ бас айрам төгсөн офицер Орсын холбооны усад 4 жил Америкт 3 жил Хятад 2 жил сурсан. Тэгээ цэргийн эсхийн Америкт офицер болсон тийм ахмалцалтай албааж байгаа. Ингээ хүүгээ үлдээсэн. Одоо бас хүрлээ Хорндоо маань одоо бас надтай хамт анх одоо цэргийн сургуулиас нь эхлээд над дээр 10 жил хамт ажиллаад ингээс үлдээ намайг залгамжлаад ингээд ажилдаа хөглөлгөж өгсөн. Ингээ одоо бас Хөнтэй аймгийн цэргийн штаб бас нэр төртэй алба хөтлөн хөдөлмөрлж байгаа алба ачаа. Тэмүрхүүл. Ер нь жил жилийн одоо энэ Монгол цэргийн өдрийг таны байх хугацаанд ер нь хэрхэн ямар онцлогтой та бүхэн тэмдэглэн өнгөрүүлдэг байсан бол за Хөнтэй аймагт одоо Дадал суманд болон Дэлгэрхан суманд одоо хэлийн одоо юу нэ ангиуд байна те энэ ангиудын бас онцлогийн тухай юу байсан? За Хөнтэй аймгийн нутаг дэвсгэрээр нэг хилийн отрод нэг зэвсэгтгчний одоо нэг байлдааны анги хоёр
нутаг дэвсгэрт үйлдвэрлэж байгаа болж байгаа. За ер нь бол хуучин бол одоо энэ цэргийн баяр Монгол цэргийн өдрөр бол яг нийт одоо нэг тусгасан жиг үүрэг байгууллагууд хүчний байгууллагуудаа бүгдийг одоо болцоод гаргаад тэгээд ингээд цэрэг смарт тактикийн тэмцээн олон жил үргэлжлээд ажилласан зохион байгуулсан. Дашдоо дарга аймгийн иргэд дуурлын дарга байхдаа 2001 онд тогтоол гаргаад тэгээд манай аавын нэрэмжит тэмцээн марш тэмцээний юм. Тэрнээс хойш бол ингээд тасралтгүй одоо явж байгаа. Энэ жил зөвөр нодлон энэ жилийн хугацаанд бол яг нэг энэ цар тахал коронавирусээс болоод бас жоохон үйл ажиллагааг хязгаарлагдвал гэхдээ яг зарим нэг нь бол онлайнаар одоо ингээд толон цуглуулахгүй байгаа ч бас тэмцээн бол ингээд энэ ажиллагааг ягаад хосчиход байгаа. Тэг гайгүй авах юм бол энэ маш их тэмцээн явахгаа энд одоо манай онцгой байдлын газар одоо их их итгэцтэй ордог. Ер нь бүх хүчний байгууллагууд ордог. Хэлийн оператор нь телеграмны одоо морц сум орно. Тэрээс нь одоо манай цагдаагийнхан орно. Онцгой байдал тагнуу шүүхэн шинжилгээг л ингээл бүхэл юмгаар хамрааж ордог. За, за баярлалаа. За, Хинтэй аймгийн одоо цэргийн штабын дарга хурандаа хүрлээ бас мэдээлэл өгөн. Тэгэхээр ер нь энэ орчин цагийн зэсвэл хүчин үүсгэн байгуулсан 100 жилийн өг тохиолдолон улсын болон аймгийн чанартай ямар уралдаан тэмцээнүүдийг ер нь зохион байгуулж н ой өгцөн ой болж байгаатай холбогдуулаг ямар онцлог зөвлөд улсран даяар болж байгаа бол ер нь сүлээд одоо цэрэгт явах хүмүүсийн хандлага ихсэн хүмүүс дуртай бас хүүхд залуучууд манд дуртай болсон оюутан зэрэгэд бас сайхан юм хөтөлбөрүүд бас хэрэгжиж байгаа. Энэ талаар та сүүлийн үеийн мэдээллийг та өгөхгүй юу? За, зэвсэгчний 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх бол одоо Батлан хоолын сайдын тушаал, мөн үүнтэй холбоотой зэвсэгчийн жанжтай дарганы тушаалаар батлагдсан төлөвлөгөөнд бол гарсан байгаа. За, энэ хүү үйл ажиллагаа бол бүгд төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа. А, дэлхийн нийтийг хамарсан цар тахал COVID-19-ийн улмаас одоо улс орон дээр гамшигын бэлэн байдлын зэргүүдийн шилжилт ажиллаж байгаа. За, үүнтэй холбоотой олон нийтийг хамарсан үйл ажиллагаа уралдаан тэмцээнийг бол тодорхой хугацаагаар хойшлуулсан байгаа. За, гэвч одоо зэвсэгчийн жанжтаа бас зохион байгуулсан Монголын зэвсэгчийн 100 сэдвтэй одоо гар зургийн уралдааныг бол аймгийн хэмжээнд нэгдүгээр шатны шалгуулалтыг бол аймгийн хэмжээнд зохион байгуулж явуулсан. За, энэхүү уралдаанд бол одоо нийтдээ улсын хэмжээнд 800 гаруй уран бүтээл зэвсэгчийн жанжтаа түргүүлснээс манай Нийтийн аймгийн хан анти цогцлол сургуулийн сурагч Эрдэнэ Төгсийн бүтээл бол одоо тусгай байрны шалгарсан байгаа. За, мөн Монгол цэргийн нэгдсэн олон зохион байгуулсан эсэвчлэгийн уралдаан эрхмийн дэд эр хүн сэдвтэй эсэвчлэгийн уралдааныг бас Энтэй аймагт нэгдүгээр шатыг зохион байгуулсан Монгол цэргийн нэгдсэн улсуудтайгаа хамтраад за энэхүү уралдаанд оролцсон одоо нийт 30 гаруй эсэвчлэгийг бол одоо Монгол цэргийн нэгдсэн улсын төргүүлснээс мөн хан анти цогцлол сургуулийн сурагч Эрдэнэ Төгсийн одоо уран бүтээл бол эсэвчлэг бол одоо 2-р байрны шалгарсан юм амжилттай оролцсон байгаа. За, мөн одоо аймгийнхаа нийт одоо 16-аас дээш насан туршидтай нүнд бол цэргийн дуу хэн сайн дуулах вэ? Сэтгвтэй тэмцээнийг бол зохион байгуулсан. Нэгдүгээр шатыг суманда зохион байгуулаад шалгарсан одоо нэг уран бүтээлийг бол аймгийн аймагт төрүүлсэн. За, эндээс бол одоо энд бол одоо манай уран бүтээлч, залуу уран бүтээлчд мөн одоо сумдын соёлын төвүүд бол маш их зүтгэлтээс оролцсон. За, ингээд шалгарсан 3 уран бүтээлийг бол одоо энэ чи аймгийн комисс шалгаруулж одоо үнэн хүү зүйл дурсамжийг л хадгалуулахар сумд руу явуулсан байгаа. За, эдгээр уралдаан тэмцээнээс гадна л одоо жил болгон уламжлалын зохион байгуулж явуулдаг гэсэн зэрэгс марш такт тэмцээнийг бол за 5 сарын 14-ний өдрийг бол тойшлуулсан байгаа. За, энэ жил одоо өөр одоо бус уралдаан тэмцээнийг бол манай үндсэн байлгын тусгаасан ч өөр бүх байгууллагууд манас хариуцсан зохион байгуулалт төлөвлөгөө тусгацсан байгаа. Эдгээр тэмцээнүүдэд хойшлуулсан болгосч одоо бүрмсэн цуцлааг бай гэдгийг бас хэлье. За, мөн энэ жил одоо хүүхэд залуучуудад зэрэг хөрөнгө үзүүлэлт хүмүүжлт олох зорилготой дөл тэмцээнийг бол одоо аймгийн аврал шалгуулалт тэмцээний мөн зохион байгуулна. За, эндээс шалгарсан бага бол
улсын аврах шатруулт тэмцээнд бол дасгалжуулан авч очиж оролцсноо. За энэ жилийн хувьд бол одоо аймгийн засаг даргын 2021 20-с 24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бол зэрэг иштэй бас одоо батлагдмал чиглэлээр арга хэмжээнд төлөвлөлөө оруулсан байгаа шинэлэг арга хэмжээнүүдийг. За үүний нэг нь бол одоо оюутны зэрэг хөтөлбөрийг хинтэй амт хэрэгжүүлж эхлэх асуудлыг бол тавьсан. За энэ жил бол одоо политехникийн коллеж өргөтгөн зохион байгуулагдаад политехникийн коллеж болсон байгаа. За эндээс одоо хэсэгчдээс бол оюутны зэрэг хөтөлбөрт бол шаардлага ангасан сонсогчдын сонгоо авч одоо энэ жилээс хичээлж эхэлнэ. Хойштой бол одоо жил болгон зохион байгуулагдана. За энэ оюутны зэрэг гэдэг нь бол одоо сорилцж байгаа хугацаанда зэргийн онлайн мэдлэгээ бол одоо танхимаар хичээлээ мэдлэг олж аваад зууны амралтаараа 6 7 сард бол 2 сарын хугацаатай зэргийн анхан шатны бэлтгэл сургалтанд суугаад ингээд хугацаа зэргийн албаа хааснаар тооцогдож байгаа. За мөн одоо засгийн үйл ажиллагааны хөтөлбөрт бол зэргийн албанаас халагдчихж байгаа залуучуудыг богино хугацааны сургалтанд амруулах. За мөн одоо ажлын байрны зуучлах гэсэн ийм залтуудыг бол оруулсан. За мөн одоо аймгийн засаг даргын дэргэд ер нь ажлын байрны зуучлах боловсрол олгох нутагтаа эргэнэлж ажиллах болс үүсгэлийг бэлтгэх зорилготой зөгийн өөр гэмэх одоо төслийг бол хэрэгжүүлж байгаа. За энэ төсөлт бол одоо манай зэрэг штаа энэ бол сая дээрх чиглэлээр арамжинд тусгай хэрэгжүүлэхээр төлөвлөд явж байна. За таны хувьд ер нь яг энэ зэргийн аж амьдралтай харьнах хэзээс хувьцаа яг холбох болов ажлын гараа ер нь хаанаас эхлэв? Одоо ингээд аймгийн засаг даргын хамгийн газрын зэргийн штабын даргын гин нэрхэн мөндтэй үүргийг бас мөрдөртөө гүйцэтгэж байгаа юм байна. Тэгэхээр таны одоо удамда зэргийн хүн байгаа юу? За ингээд ажлын гараа ер нь хаанаас эхэлжсэн? За 1995 онд бол ерлэн одоо Хэнтэй аймгийн 1-р 10 жилийн төгссөн. За ингээд биднийс төгсөж байгаа үед бол одоо зэргийн хилцээс тухайн үед одоо зэргийн хамгаалтын хилцэж байсан. Эндээс бол одоо хүмүүс томилогдсон очиж тухайн үеийн одоо зэргийн их сургуулийг одоо сурталчилж суралцах талаар бол одоо бид хүн одоо зөвлөгөө ярилцлага хийжсэн. За эндээс бол одоо зэргийн их сургуульд хэлсэн суралцах анх одоо санаа манд төрсэн байна. Тэгээд ер нь бол тухайн үед одоо конкурсыг бол зэргийн хилцээс тухайн үед одоо манай сайн бол дарга маань хөшөөцөлтэй зэргийн хилцээнд дараа ажиллаж байсан. За ингээд одоо өөрсдөө саналаа өгөөд эсвэл шалгалтанд оролцоод ингээд анхны зэргийн сургуульд хилсэн суралц томилтыг бол одоо даргаасаа гаргаж авч байсан. За манай удамд бол яг манай аав ах нар бол бүгд хугацаа зэргийн албаа нэр хүндтэй алсан бүгд одоо жагсаалын дарга баг дарга нар байсан. Атернсэг офцороор ажиллаж амьдарч байсан юм бол байхгүй. Тэгээд ер нь юугаа зэргийн сургуулаа бол 99 онд төгсөөд одоо тухайн үеийн 126 дугаар нэгтгэл буюу одоо алдах зүүн баянгийн Дэвис данх одоо ажил хөдөлмөрийн гараа эхэлсэн. За зөвлөлтний анги байгууллагад одоо оротын зэрэгч соёлын хүмүүсийн дагаар одоо 3 жил ажиллаад гараа ажиллаад 2002 онд бол анх одоо зэргийн штабта нөхөн ангалт товтолтой офцороор томилогдж ирсэн. За энэ үед бол одоо зэргийн штабын дарга ундаа сайн болд. За иргэний хамгаалалттай хөвцөөр тухайн үед идэрүндээ залтай байсан. Сүүлд одоо онцгой байдлын газрын дарга хийжсэн. Бэлтгэл ундаа батчаргал дарга маань ажиллаж байсан. За энэ хоёр одоо дарга нараас болоод тухайн үед түнтэй энгийн хүмүүстэй хэрхэн яаж харилцах уу? Аймаг оронтгийн удирдлагатай яаж одоо харилцаа ойлголцох уу? За зэрэг татлага, зэргийн бүртгэл, зэргийн дүүцүүлэх албыг одоо хэрхэн зохион байгуулах уу? За тэр үтгэлбэр одоо компьютер хэрэглээний анхан шатны програмын хүртэл одоо бүгдийг заалгаж ингэж ажлын төвтэй болж байсан. За эндээс 2009 онд бол одоо батлагдсан амлагын удирдлагын актамд шалгалт өгөөд одоо тухайн үедээ зэргийн штаб одоо санх анхдагч болж батлагдсан амлагын удирдлагын актамд суралцсан. За энэ батлагдсан амлагын удирдлагын актамд суралцхад бол бас одоо энэ тухайн одоо ажиллаж байсан одоо туршлага маань хэрэг болсон байна. За батлагдсан амлагын удирдлагын актамд төсөө зөвшөөрснөөр 327 дугаар ингээд 2 жил ажиллагааны ахлах оператор ажилласан. За эндээсээ мөн одоо даргаа санал болгосны дагуу тус зэргийн штабд одоо ажиллахын явцараа буцан томилогд өрсөн. За ингээд 2015 онд батлагдсан амлагын сайдын тушаалаар зэргийн штабын даргын албан тушаал томилтоод өдөрт хүртэл ажиллаж байна. За баярлалаа.
За дараагийн зарчим бол одоо Монгол Цэргийн Нэгдсэн Улбааны Хинтэн аймагдах салбар хорооны дарга бэлтгэл дэд хурамтаа Батсайхан хүрэгдэн оролцож байгаа. За эхлээд хуулийн асуултаа Хинтэн аймагдах одоо Монгол Цэргийн Нэгдсэн Улбааны үйл ажиллагааны талаар за хизээ ер нь хэрхэн байгуулагдав? За салбар хороо учраас хичнээн одоо гишүүдтэй үйл ажиллагаа явуулж байна. За мөн дараагийн асуулт бол яг энэ цэргийн албанд яг энэ одоо зүйлд ер нь хизээ одоо анх томилогдсон ажлын гараа ер нь хаанаас эхэлж байна? Шүүхэн шинжилгээний албаны даргаыг бас нэр төлтэйгээр олон жил гүйцэтгэж явсан. За одоо бол гавьяаны хамтралд аваад бэлтгэл дэд хурамтаа гэдэг ийм цолтойгоор ажиллаж байгаа юм талаар та ажиллагаа. За юуны өмнө цэргийн болон хууль зохиох байгууллагын офицер ахлагч нар мөн цэргийн байнгын төлөвт гарсан бэлтгэл ахмадуудаа Монгол улсын зөвсөлтөвчөн үсэн 100 жилийн ой Монгол цэргийн өдрийн баярын мэндийг өргөн төвшүүлье. За Хинтэн аймагт Монгол цэргийн нэгдсэн холбооны салбар холбоо 2019 онд анх байгуулагдсан үйл ажиллагаа явуулж эхлүүлсэн. За Монгол цэргийн нэгдсэн холбооны үйл ажиллагааны үндсэн зорилго чиглэл бол энэ хүүхэд залуучуудад эх оронч үзэлтэй болгох үндэсний өв соёл, ёс заншил, за мөн эх орныхоо төлөө бас цэргийн албаа жаа энэ албаагчдаа бас хүндэтгэл үзүүлэх, гэмтэрэг зөвшлөөс урдсан зөвлөх чиглэлээр бас их мэтлэн ирээд олон чиглэлээр талт үйл ажиллагаа явуулах зорилготой ороод анх байгуулагдсан. За Хинтэн аймгийн хувьд бол өнгөрч байгаа жилийн хугацаанд бас энэ коронавирустай холбоотойгоор бас зарим нэгэн үйл ажиллагаанууд манас зогсон байдалд орсон. Хэдий ч бас бид нэр үйл ажиллагаагаа бас хэв хэмжээнд явуулъя гэдэг. Даан даа маань хүүхэд залуучуудад эх оронч үзэл гэдэг үзлийн талаар бас ойлголт өгөх. За мөн дээрэс нь энэ аймаг орнотгийн хөгжил төсөлдөнд бас ороох хов нэмэр юу нь яаж иргэн бол төлөвшөх үү? Ямар мэдрэгшлийг яаж сонгох уу гэхээс эхлээд чиглэл чиглэлээр нь одоо ингээд тодорхой арга хэмжээнүүдийг төлөвлөд ажиллаж байна. Хамгийн сүүлийн байдлаар хэсэг зэргийн штабтайгаа бид хамтарлаа. Энэ Монгол улсын хэмжээнд эсэвчлэгийн уралдаан, мөн гар зургийн уралдаан, дууны уралдаан гэдэг хэдийгээр бид нэр бас зэргийн байнгын тэтгэврт гараад өндөр насндаа байгаа хэдий ч гэсэн бас бидний үүрэг оролцоо бас нэлээдгүй байгаа юм байна гэдэг зүйл олон зүйл дээр ажиглагдсан байна. Өнөөдөр энэ хүүхэд залуучуудад бас үлгэр дуурайл үзүүлэх тухайн үедээ бас үрийн албыг хаагаад явж исэн хүмүүс эргээд нийгэмд орохлоороо бас нийгэмшг тал дээрээ бас нэлийн асуудал үүсдэг юм байна. А даан даамаа юм цэргийн байгууллагуудаас гарсан ахмдуудаа бас нэг тусцаа дэмжлэг үзүүлэх, тэдний оролцоог бас нэмэгдүүлэх чиглэлээр бас ажлуудыг бас зохион байгуулад явж байна. За ахмдуудынхаа хувьд аваад үзэхлээр яг ингээд цэргийн байнгын тэтгэврт гараад ирэхлээр бас нэг бодлоор бас ингээд нийгэмшг байдлаа бас нэлийн асуудал үүсдэг юм байна гэдэг. Энэ бол би өөрөө ч гэсэн бас мэдрээд явж байгаа. Хоёрдугаар тэгээд албан үр гүйцэтгэхэд явж явах үе. Цэргийн байнгын тэтгэврт гарсан үе хоёр бол ингээд харьцуулаад үзэхлээр нэг бодлых ганцаардмал ч юм шиг. Ингээд сулч өрөөтэй болсон ч юм шиг. Иймэрхүү байдлууд бас ажиглагддаг нь бол харагдсан. Яг иймээс бас энэ ахмдуудаа бас нэг түшиглээд бас нэг олон нийтийн арга хэмжээ бас нэг нийгэм рүүгээ чиглэсэн, хүүхэд залуучууд руугаа чиглэсэн. Энэ арга хэмжээ зохион байгуулъя гэдэг. Ингээд зорилготойгоор ажиллаад явж байна. Дээрээс нь бас бидний бас нэг гол зориод байгаа нэг ажил нь сургуулиуд дээр бас энэ эх орны сэдвтэ, эх орныхоо бас тийм ээ бас дээрээс нь цэргийн сэдвтэгээр бас нэг одоо бидний ярьж байгаа бол дайчин халдрын болонго гэдэг ингээд ярьж байна шүү дээ. Энэ болонгоодыг бас байгуулъя, танхимуудаа байгуулъя гэдэг. Энэ дээр бас хүүхэд залуучуудаа, бас сурагчдаа, оюутнуудаа бас идэвхтэй оролцуулъя гэдэг юм. Чиглэл байр суурийг барьж байгаа. Дээрээс нь мөн ялгаа байхгүй. Саяны дээр эсэвчлэгийн уралдаан, гар зургийн уралдаан гэдэг яриад байгаа. Мөн ялгаа байхгүй эх орны сэдвтэ. Энэ хүүхэд залуучуудынхаа энэ сэтгэлгээний бас нэг мөн чанарыг бас нэг илэрхийлэх байдлын бас үзье гэдэг. Энэ байдлаар бас явж байгаа нь бас их төвшөлтэй тал юм болов гэж ойлгож. Дээрээс нь хамгийн сүүлийн байдлаар одоо энэ хүүхэд залуучууд маань нийгэмшг байдал дээр одоо өөрийгөө авч явж байгаа энэ байдал дээр ингээ хараад үзэхлээр бас үгээр анхааруулчдаа сэтгэдэн зүйлүүд ажиглагдаж байгаа. Өнөөдөр энэ төр бие авч явж байгаа байдал хоорондын харьцаа бол үнэхээр бас одоо соёлын иргэншил нийгэмшлээ дагаад бас өөрчлөгдөж байгаа гэдэг ч гэсэн бас зайлшгүй анхаарах юмуд бол байна гэд ингэж үзэж байгаа маа. Тэгээд дээрэс нь манай хууль зохиох байгууллагууд болон цэргийн байгууллагууд манай энэ арга хэмжээнүүд бидний зорж хийх гэдэг нь үүсэл бас дэмжлэгтэй оролцож байгаа. Аймаг орнуудын зүгээс ч гэсэн бас дэмжлэг туслацаа үзүүлж байгаа нь бол бидний үйл ажиллагаа явуулахад бас хүн болж байгаа гэж
ингэж үзэж байгаа. За миний хувьд анх 92 онд цэргийн албаахаас эхлээд энэ цэрэгдсэн байгууллагын хууль зохиох салбар руу орох анх замбар мань бол тавигдсан. За 92 онд анх цэргийн албанд явах гээд цэргийн комиссар орж явах үедээ хойд одоо 48 кг хүрээгүй байсан юм яас. Цэргээс анхны үзлэгээр бас голөгдөж илаа. А тэр үед манай сайн бол дурандаач нь манай байрны ах их гоё ингээ цэрэг хувцастай ингээ явдаг. Тэр бол хүүхэд нүдээр харж ирсэн. Хүүхдийн сэтгэлгээгээр харж ирсэн. Тэгээд цэргийн албанд бас аз завшаан гарч дурандаа аймгийн хилийн цэргийн техник зүйн 8 дугаар ингээ цэргийн албаах завшаан тохиолдож тэнд цэргийн албаа гаргаад 92-оос 93 онд таасан. За 93 онд ирээд аймгийнхаа цагдаагийн газарт анх цагдаагаар ажилд ороод тэгээ 95 оноос паспортын байцаагч бүртгэгч гээд за тухайн үед бол паспортын байцаахан гэдэг нэртэй болсон. За ингэж явж явах хугацаанд бас шинжээчийн ангийг төгсөөд аймагт бас одоо үндсэндээ 6 дахь шинжээчээр анх томилогдож бас энэ шинжлэх ухааны магадлалын чиглэлээр бас тодорхой хэмжээр бас ажилласан, 99 хүртэл ажилласан. Энэ хугацаанд бас энэ гэмтрэг гэдэг энэ их том хотхооны талаар бас тодорхой хэмжээний мэдлэгтэй болж энийг илрүүлэхин төлөө бас тухайн үед ажиллаж ирсэн албаагчтай өмөр зэрэгцэн хамтран ажиллаж ирсэн та бас сэтгэл өндөр байдаг аа. Тэгээ аймаг орон нутагт бас шүүгийн шилжилгээний байгууллагууд за түүний харьяа албадуудыг байгуулах Монгол Улсын засгийн газрын тогтоол гарч 2008 оноос 8 оны 12 сараас эхлээд өмнө үйл ажиллагаа явагдсан. За Хөнтэй аймагт анхны энэ албыг байгуулах нэр хүндтэй энэ үүргийг хүлээж аваад 2019 оны 1 сар хүртэл ажилласан. За орон нутгад энэ байгууллага байгуулснаар тухайн үедээ бол нэрэн дэвшилтэд шинэ арга хэлбэр бол нэвтэрч гисэн. Тухайн орон нутгад хийгдсэн шинжилгээнүүд өнөөдөр бол нэрэдгүй хэмжээнд цар хүрээтэй өссөн байна. Үүнийгээ дагаад гэмтрэг илрүүлэлт нь бас дэше өссөн байна. За мөн дагаад бас энэ тухайн орон нутгатаа бас энэ чиглэлээрээ бас мэрэгчлэлтэн бэлдэх энэ ажлууд маань ч гэсэн өнөөдөр тасралтгүй хэвийн үйл ажиллагаа явагдаж байна гэж ингэж ойлгодгоо. За ингээд өнөөдрийг хүртэл энэ ажиллах энэ ажил амьдралын гаранд хөлийг мөр ганцхан төрөсөн хүмүүс бол одоо ингээд сайн бол дугандаагаас хэсүүлээд одоо манай өвлөө дарга. За мөний гадтай суух хамтран ажиллаж байсан үе үеийн дарга нар маань байна. Үнэхээр сайхан бахархал дууралтай юм хүмүүс байсан. Тэр хүмүүсийг бид нэр хараад ийм хүн болох юмсан. Яавал ийм болох уу гэж ингэж биеэ дайчилж ингэж ирмэлж явдаг байсан. Тэгээ энэ үеийн ингээд эргээ бодоход бас сайхан дурсамжтай байна аа. Тэгэхээр хамтран ажиллаж исэн нийт авчаар ахлагч ахмадуудаа бас эрүүлэх сайн сайхан бүхнийг хүсэрэе. За баярлалаа. За манай дараагийн зочин бол за Хэрлэн сүм ансаг дарганы хамгийн газрын дарга Болд байгаа. За тэгэхээр Жалтхан сүм ансаг даргаараас ажиллаж байсан туршлагатай тамгын газрын дараа ажиллаж байсан туршлагатай. За энэ одоо хугацаа зэрэг татлагтай холбоотой нэлээд бас туршлагатай бас төрийн мэрэгсэн одоо албан хаагчиж бид бас үздэг. За тэгээд ер нь Хэрлэн сумаас одоо энд хугацаа зэргийн алба хааж байгаа энэ хүмүүсийн хандлага ер нь ямар байна? За энэ тал дээр та бүхний оролцоо үүрэг бас ямар байгаа бол энэ талаар та хуваалцахгүй юу? За ер нь зэргээ хідэн одоо онд хааж байсан талаар. За зааш. За та бүхэнд энэ өдрийн мэнд төргийа. За нийт одоо Хэрлэн сум Жингис хотод амьдарч бай. 1-2 дугаар зэргийн бэлтгэл үүрэгтэн офицер ахлагч, төрүүч, байлдагч мөн одоо бүх эрчүүдтэй Монгол улсад орчин цагийн зэвсэгтгэсэн үүсэн байгуулагдсны 100 жилийн ой мөндийг өргөн төвшүүлж байна. За би эхлээд өөрөө одоо зэргийн алба хаанаас нь тэр тухайгаа ярья гэж ингэж бодож байна. За би 1992 онд анх цэрэг татагдаад би өөрөө цэрэгт явах их сонирхолтой тийм залуу байсан. Тэгээд Жаданба хорондоо цэргийн штабын дарга байсан. Тэгээд 18 настай тэнцээ тэр жил 18 настай залуучуудыг аваагүй маа. Тэгээд одоо нэг цэрэг татахгүй нэг жил өнжөөчл 2 жил өнжөө тэгээд татсан баг. Тэгээд ерөнхийдөө хяналтын тоо юмнууд нь болсон юм уу тэгээд 18-тэй зэргүүдийг даталгүй ингээд өнжөөд. Тэгээд 93 онд би дахиад цэргийн алба татагдсан. Тэгээд би бол одоо цэргийн алба хаа гэж дотор их бодож байсан. Тэгээд манай энэ сайн бол дурандаа цэргийн штабын дарга болцсон байсан. Тэгээд би одоо сайн бол дурандаа орондагийнхаа гар дээрээс одоо цэрэгт одоо морцсон. За тэгээд комист ороод ингээд явж ийсэн тэгээд би тэнцээд тэгсэн чинь дорндын одоо
тухайн үед одоо цэрэг авахар ирсэн офицер нэг хурамдаа байсан. Тэр дөрөнд руу намайг авч явъя гээд. Одоо хуваарь л хийж байгаа. Тэгээ би өөрөө зүүн баян унаа гэсээр байгаа. Зүүн баян авсан. Одоо 124 дугаар нэгтгэл. Тэгээ зүүн баянгийн дивиз руу явна гэсээр байгаа. Яваад сайн бол дөрөндөө бол тэр үед одоо сайн санаж байгаа бол мэдчихв. Би бүр зүүн баян явъя гэж манай найзууд явж байгаа гэдэг. Тэгээ тэр жил бол нийтдээ зүүн баянгаас зүүн баяр бол нэг 150 цэрэг авсан. Тэгээ би зүүн баянгийн одоо 126 дугаар нэгтгэл дээр очиод ерөөсөө ард байсан хүн очиж байгаа шүү дээ. Тэгээд яг цэргийн амьдрал руу орж исэн. Тэгээд үүрээр очиод тэгэл цэрэг команд аваад ингээд явах бас их сонин санагдаж ирсэн. Одоо ер нь ямар газар ч ирчих үгэд. Тэгээд одоо шууд хуваар хийгээд дивиз дээр хуваар хийгээд тэгээд би 133 дугаар ангиар артиллери хороо. Тэр хороонд хуваарлагдаад. За тэгээд бид нарыг очиход яг одоо дархан эрдэнт тэгээ бусад аймгийн цэргүүд очсон 7 он чихсэн нөгөө цэрэг оцсон доор чихсэн зүгээр их сайхан харагдчихсэн л да. Тэгээ бид нар чинь дөнгөж одоо нэг ард уцтайгаа тэгээд цэрэг оцсон өмсөд. Тэгээд энд бол би бас их боддгийн тэгээд 133 дугаар анги хорооны өдөрт батрэ гэж энэ батрэнд хуваарлагдаад тэгээд тэндээ би нэг карантин өнгөрөөгөөд тэгээд холбооны салаа орлогчоор томилогдоод ингээд төр үцэлтээ одоо бас зүүн баян талбай хасан. Манай аймгаас бас олон онжууд байдаг. Тэгээ одоо манай энэ Костёгийн баяраа гэдэг нэг сайхан залуу байгаа аймгийн арслан. Тэр үед нэг оны цэрэг. Тэр нь одоо энэ Чинбат гэдэг угийн засаг дараа ажиллаж байсан энэ залуу бас бидний оны цэрэг. Тэгээ бид хэдийг зүүн баянд очиж байгаад манай энэ онцгой хуулийн газрын дараагаар ажиллаж байсан Бацаарал орнодоо тэнд 132 дугаар ангид мутуудлагын хоронд бас офицер байсан. Тэгээд бас нутгийн ах тэр очиод бас гэр орноо санам хаяа нэг уулзсан. Тэгээд бидний алба хаажи хооронд бол бас манай сайн бол дурандаа нэг удаа очисан блээ. Тэнтийн номертэй машин очихоор бас бид нэр очдог бас гэрээ сандаг тийм л байсан баг. Тэгээд бид нэр цэргийн эрдэмч хамтан суралцаад би бол боддгийн бас өөрөө явъя гэж явсан учраас бас тэр олон аавын хөөгтүүтэй зүүн баян бол алдартай газар шүү дээ. Тэгээд 93 он бол тэр тусмаа одоо бас эцүү хүнд байсан уу. 20 дугаар тогтоол орчихсан дийн засаг одоо тэр Монгол улсын хэмжээнд өндөрдсөн аймаа яа тэжээ хөөгдөг тийм л байсан шүү дээ. Тэр үед одоо бид нэр хааж байсан. Гэхдээ бид нэр одоо тэнд бол эх орноо батлан хамгаалах үйлс тэр цэргийн эрдэмч хамтан суралцах тал дээр бол зүүн баянгийн дивиз бол үнэхээр сайн дивиз байсан гэж миний хавьж утдаг. За тэгээд би алба хааж ирээд тэгээд одоо алба хаана гэдэг бол одоо эр хүний хувьд бол сайхан бие биелдрийн хувьд сайхан болон сэтгэл санааны хувьд одоо бас хат сайд даадаг одоо үний одоо хэлсэн үгийг одоо тунгаагаад авчдаг тийм ээ. Тэгээд одоо хүний үгийг одоо сонсдог юм болдог гэж ингэж боддгоо тэгээд. За тэгээд би ирээд Жагалтан самандаа бас тамгын газар руугаа орж ажиллаад тэгээд тамгын газрын дараагаар ажилласан. Тэгээд мөн өндөр хотод ирж ажиллаад Чингис хот гэж байхад нэрж ажиллаад ингээд тамгын газрын дараагаар ажиллаж байхад миний цэргийн алба хаасан тэр хуцааны одоо тэр хүмүүжил юмнууд бас их нөлөөлдөг өө гэж ингэж дотоороо боддог. Тэгээд тамгын газрын дарга нар бол яг одоо суман дээр цэргийн асуудлыг энэ батлан хамгаалал болох шийдвэрийг хэрэгжүүлдэг. Цэргийн штабынхаа өмнө үүргээ хүлээдэг ийм алба тушаал л да. Тэгээд энэ манай Хэрлэн сум Чингис хотын хувьд бол олон хүн амтай. Одоо нийт энэ жилийн тоогоор чинь 25,000 хүн тоол хүн амтай. Тэгээд дээр нь одоо нийт орсон төр орсон зогчтой нь 30,000 хүн байгаа шүү дээ. Энд дотор чинь бид нэр яг цэргийн насны залуучууд бол бус цомдуудыг бодох юм бол хотын хувьд бол олон байдаг. Тэгээд бид нар бол энэ хөрлийн орондоотойгоо хөрлийн орондоогийнхаа өгсөн чиглэлийн дагуу одоо баталгаа хамгаалахын болох шийдвэрүүдийг хэрэгжүүлээд явж байгаа. За цэрэг татлахын үеэр бол бид нар бас одоо цэргийн насны залуучуудыг тэр цэргийн комист бүрэн оруулах тал дээр онцгойлон анхаарч багийн засаг дарга нийгмийн ажилтан зохион байгуулагч гээд энэ улсуудтайгаа хамтраад энэ тал дээр одоо суурхаа арга хэмжээнүүдийг аваад ажилладаг. Тэгээ би манай Чингис хотын залуучуудын хувьд бол бас сүүлийн залуучууд их сайхан болсоо би хаа юуны хувьд бол тэгтээ хамгийн гол нь бид нар бол эрүүл сайхан залуучуудаа цэргийн эрдэмд одоо цэрэгт явуулаад тийм ээ цэргийн эрдэмд одоо хамтан суралцуулаад тэгэх эх оронт сайхан хүмүүжил болгоод тэгээ өөртөө ч ихсэн сайхан бие биелдрийн хувь сайхан юу ягаад чийрэгжээ. Тэгээд бас цэргийн алба гэдэг бол хүнд айгүй олон талын юм өгдөг байхгүй юу. Тэр тал дээр нь яд бид нэр бас одоо энэ залуучуудыг цэргийн алба одоо бас биеэр хаагарэ гэж одоо бас өсөж байгаа. Тэгээ манайхан ч бас одоо сүүлийн үед цэрэгт явах сонирхол ихтэй болсон. Цэргийн албыг нэг 4 жил хэлбэрээр хаагаад байгаа шүү дээ. Тэгээ биеэр өөрийн биеэр хааж байгаа нэг жилийн хугацаатай. Тэгээд мөнгөний төлбөрийн хэлбэрээр хааж байгаа дүүцүүлэх тэгээд оюутны цэрэг гээд ингээд явчихчих. Тийм учраас энэ одоо юмд орвол манай Чингис хотын залуучууд сайхан цэргийн алба хаагаад энэ юмд бас
батлан хамгаалалт одоос үйлдвэр хэрэгжүүлээд явах нь зүйтэй хаа гэж ингэж бодож байгаа. Тэгээ манай багийнхан бол бас энэ юу цэрэг датлаг өсөө одоо энэ батлан хамгаалалт бодлого шийдвэр энэ цэрэг стратегтэй холбоотой юм дээр бол маш сайн ажиллаж байгаа. Тэгээд манай тэгээд дээр нь одоо энэ манай цэргийн штаб одоо сайн бол турандаа ядан ба хорондаа гэх тэгэл одоо хүрлийн хорондаа манай жин манай аймгийн цэргийн штаб бол маш сайн ажилладаг гэж миний хувьд боддог. Ерөнхийдөө бол олон сомдлуудаа хариуцж байгаа. Тэгээд дээр нь энэ цэрэг датлахын бүх ажлуудыг зохиомог. Зөвхөн цэрэг датхаас гадна батлан хамгаалалт бодлого шийдвэрт маш олон юмнууд байдаг. Энэ үгдийг бол нэр төвтэй хэрэгжүүлж байгаа. Тэгээд бид нарт үүрэг чиглэл юмнууд өгдөг. Бид нар тэрийг одоо хэрэгжүүлэхин төлөө ажиллаж байгаа гэж ингэж бодож байгаа. За тэгээд яг одоо бидний хувьд бол одоо энэ батлан хамгаалах яамнаас гарч байгаа энэ бодлого шийдвэрийг л бид нар энэ Хэрлэн зам Чингис хоттой хэрэгжүүлж иргэдтэй мэдээ мэдлийн өгч залуучуудаа энэ одоо батлан хамгаалах одоо тэр үйлс юмнууд руу надад татж оруулах тал дээр бодлого төлөвлөгөө гаргаж ингэж ажиллаж байгаа гэж ингэж бодож байгаа. За. За. За ингээд таны одоо гар дээрээс одоо гурван одоо таны энэ доор харагдж байгаа гурван энэ сайхан залуучаа таны гар дээр сайхан цэргийн алба хаасан ийм сайхан дурсамжийг бас ярьлаа. Яалтчгүй одоо Хинтэн аймгийн цэргийн штаб бол үнэхээр тухайн он цаг үедээ таны ажиллаж байхад үнэхээр сайн ажиллаж байсан бас эдгээр хүмүүс мэнс дурдлаа. Одоо ингээд таны ингээд ярихад танд бас ямар санагдаж байна? Сайхан л байна. Тий. Ер нь Хинтэгээс явж байгаа хүмүүс бол их тэм хямрлаг зөвхөн байдаг. Тэр нь тэгээд одоо ингээд би айрын 37 жил алба хаасан хааж байхдаа ингээд төгсөн цэргийн сургуулиас авахлал ингээд байхад одоо шавь гэхэд юу юмний гараа одоо цэргийн сургууль явж байсан бас миний командонд явж байсан гэхэд ингээд бодоод байхад бол ер нь тэгээд 2-3 генерал байна. За хорондоанууд одоо манай хүрлэгээс авахлаад орондоос нилээд хэд байна. Бас цэргийн ачаагаар ажиллаж байгаа генерал байна. Тэгээд одоо энэ тент бас нэг олон хүн нэгэд явж байхад одоо зарим нэг залуучууд ирээд надад мэдлэгдэв. Тэгээд тэр тоо яах вэ? Зарим нэг нь бол танина. Ер нь бол тэгээд хүн бол маш сайн явсан. Үгүй бол нэг сахилахгүй явсан. Тим усууд бол их олон хүн дотор их нүдлэгдэж үлддэг. Эсвэл бахархалтай харж идэг. А зөвхөн зарим нь болохоор яг л ингээд тухайн үедээ чирэг татагдаад явж явахтаа бол явж байгаа нэг анх бол нэг 8-900 зэрэг явдаг байлаа ш нэг удаа. А сүүлдээ бол яг нэг бол зах зээл эхэлснээс хойш нэг айрам кадрын болоод тэгээд үндсэндээ бол жилдээ нэг 400 зэрэг явж ирсэн. Дараагаар нь одоо хоёр татлагаар ихэд 300 ингээд ингээ багсаал байгаа юм л да. Тэгээд тэнд явж байгаа залуучууд ингээд ментлэл яхалэр чи юм блэ гэдэг тэр гэдэг тэгэл тэдээс тэд донд бид тэнцээ албаас нь таны гар дээр шавчсан ингээд олон залуучууд бол яаж яхалэр би бас тэнд бас нэг бодлын сэтгэл хөөрч бас баярлж явдаг. Ер нь тэг чирэг гэдэг чинь бол тэгээд маш их юм уртай шүү дээ. Одоо бол яг уучин дээр дайны цагт бол 5 жил явж исэн. Одоо бол нэг жил байна. Гэтэе олон аавын хүүхдтэй тэгээ эх орны одоо 8 зөвс ирж хамт алба хаагаад нэг одоо юу одоо боорцгоо хавааж итээд ингээд тэгээ бас дараа захирагч нар одоо өөр даалгавар одоо жагсаа нэгэн зэрэг одоо командлж ингээд сураад өглөө эрт босно орой орой унд нь их юм сургаж бас залууч. Тэр мөсөд эцэгчүүд хүртэл оо хоёр дээд сургууль цэрэгт сургууль төгссөн. Энэ өрөндөө дийлдэхгүй байна. Энийг ч хамт төгчихсэнгээ цэрэгт явуулъяад тавчирч байсан. Тэгээ өөрөө саналаар гэж та өнөмсөнтэй бол ихтэй нь хойвлд цэргээ алманд явуулж. Тэгээ алба хаагаад ирэхлээр өө шал өөр болсон шүү над чинь гэж ингэдэх жоот нь хүртэл энэ адны харьмын алба зал болвол тэг хүнийг бол өөр болгож хувирж би ялдраан гэсэн сэтгэл санаа гарна бас их юм өгдөг алах шууд. За
За баярлалаа. Ингээд орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсны 100 жилийн ой зориулан бэлтгэж байгаа. За хангийн нутгийнхан эх орны батлан хамгаалалгын үүсэд хэрхэн оролцож байсан талаар сайхан дурсамжиж ярилцгийг та бүхэндээ хүргэлээ. Ингээд Монгол Улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсны 100 жилийн ой баярын мэдээг үзэгч та бүхэндээ өргөн дэвшүүлье. Өнөөдрийн манд дурсамж нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Та бүхэндээ баярлалаа. За юуны төлөөд та бүгдтэй Монгол Улсад зэвсэгч хүчин байгуулагдсны 100 жилийн ой Монгол цэргийн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд энэ өдрөөр одоо бас Монгол эх орныхоо тусгаар тогтнол аюулгүй айлын төлөө одоо бас ажиллаж хөдөлмөрч ирсэн Ахмад Бэлтгэл Хурандаа сайн бодаргаа Хэрдэн сумын одоо хүндэт иргэнээр өргөмжлөгөө хүлээж шагналыг гаргаулах гэж байна. За манай Хэрдэн сумын хүндэт иргэн энэ цаг тэмдэг бол 2013 онд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар одоо журмын батлагдаж 13 онд одоо энэ шагналыг бид одоо бий болгосон байгаа. За манай сумын түүхэнд бол одоо 3 хүн авсан ийм түүхтэй. За хотын даргаар ажиллаж байсан Гомторж дарга маань, за Базар хаан дарга маань. За тэгээд мөн одоо хотын иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар олон жил ажилласан Адиа дарга маань авсан. Ингээд өнөөдрийн одоо бас манай хүндэт иргэн 4 дэх өмнө одоо манай сайн бод хурандаа олж болж байгаа маа. Тэгээд шагналыг гаргуулъя. За баяр хүргэе. Амбулансаас эхдээ 2021 оны 3 сарын 11 өдрийн B05 дугаар тушаалаар эхний төлөө 3 хүнд төвдөр шагналыг Улаанбаатар улаан батгаад гэсэн байна. За шагналыг авахгүй яа.